өглөөний юмэн Sweet Talk podcast-ында тавтай морил би Яну байна. Би Баскан. Өглөөний мэндэ. За манай Японд одоо жоохон саарал тэнгэртэй. Амар Гэтэ салхитай. бороогүй. Тийм өглөө амралтын өглөө болж байна. Харин тийм ээ. Бид хоёр подкастаа бичгээ хийж байна. Тэгээ Ану маань саяхан Монголоос ирсэн байгаа. Монгол явчиад ирсэн. Тэгээд Монголын сонин сайхан юу вэ? Ажил таанда. Жох. Шууд Монгол яриад эхэлчихээ хоёлаа чи жоох ойр зөрөө жоох хаалцэлтэй ч та. За харин нэг л ойр зураа яриг ихэр чи Монголоос ирсэн л гэж би бодоод шүү. Өчтөр Камакура явсан шүү. Яа. Ямар байсан? Амар салхитайсэн. Амар тийм тухтай явж чадаагүй. Тийм үү? Тэгтээ гоё эсэн зөндөө юм үзээд. Тэнгэр чинь үзэх юм амар ихтэй биш үү те? Тийм. Чи ч одоо уг нь хажууханд амьдарч байгаа эцтэй ууг нь. Танаа би Камакурыг явсан л да. Тийм. Гэтэ нэг тийм үзэх юм ихтэй гэж нэг бодогдоогүй шүү дээ. Тухайд. Тийм. Би хоёр ч явсан баг. Нэг л явлаа. Тийм. Амар хүзэх юмтэй юм бэлээ. Яг юм хоорондоо зайтай. Тэр чи угаасаа нөөний юу юм шүү те. Айгүй их нөөний сүм хийд мэдтэй тэгээд дандаа ингэж нэг алхаж явдаг тийм нэг курс одоо тийм газар байт юм лээ шүү дээ. Хүмүүс айгүй их тэгж алхах гэж явд юм лээ. Алхангаа жинжа сүм хийд идэр үздэг юм бэлээ. Тийм тэгээд айгүй ядарлаа. Оо тийм үү. Тэгвэл жаан хүүхдтэй явж унахад жаан хэцүү юм тий. Өчтөр хүүхдтэй явсан. Оо тийм үү. Тийш дээ. Оо тийм. Би та хоёрыг горуулаад явж байгаа юм бодож. Дөрөөлөө явсан. Сүлдээ бүх манч ядраад. Тэр манай тэр ядрах байтугай бид гурав том хүн би юу ярьч вэ? Том хүн болсон бид гурав нь бараг нууж унчих гээд байгаа юм чи. Ястаа би тэгтээ Японы охтуудыг үнэхээр биширж байна. Яаж тэд нар ингээд хаашааж явсан тэгээ хөөхнөөр яваад идэг байна бүр. Тэгээ Эношима орсон. Эношима ч бүр айгүй гоё газар юм биш үү? Тийм ээ нөө. Би Эношимаг холоос л хараад идэв гэсэн чинь цаашаа бүр ингээ яхаар айгүй гоё дээшээ нөө гэрэл цамхан мамхыг идэр лу гардаг. Бид нар тэгтээ гараагүй л те. Гэрэл цамхан. Тэгтээ айгүй гоё газар идэм байна. Ер нь дараа нь нөгөө цагийн ажил хийж захта цагийн ажлынхаа хүнд ингээд нөгөө би Эношима яваад ирсэн гэж ярьсан байхгүй. Тэгсэн чинь надад тэгсэж нөгөө Япон хүн. Айгүй хогтой далаа дээ гэж. Хан тийм билээ. Тийм үү. Амар хогтой дагалаа илээ. Аюух нөө юм уугаа яадаг. Далайн замаг мамаг аюух далаа юу л эргэлүүгээ гаргаж шиддэг тийм юу илээ. Далаа илээ. Тийм. Би бүр аль дээр л явжсан. Одоо ч хогтой билээ. Тэгээ тэнцээгээд нэг далайн ирэг дээр нь одоо ингээд нэг далайн ирэг ингээд үргэлжилж байгаа штэ. Тэгэл нэг хэсэг дээр нь болохоор ингээд тас харангийн юм үтэ. Илс мистэй. Тэгээ өдөрчөнгөө яваад ирсэн. Би тэд орой нь юу яахгүй юу? Орой гэртээ орж ирчихэд унтахаас амралтын өдөр юм чи ингээд унтахаас өмнө аим шиг кино үзээд унтчихгүй юу? За. Тэгсэн чи шин хар дараад. Тэгэл хаатаараа яг ингээд тэр аим шиг кинон дээр нэг юу ядахгүй солонгос кино нэг юм 2 метр өндөртэй тийм нэг чөтгөр мөтөрсөн хүмүүс гарч ирдэг байхгүй юу? Тэгсэн чи яг шин чаал гин цочис ирэл ингээд харсан чи манай шкаф яг тэр нэг 2 метртэй өндөртэй тэр нэг чөтгөр шин харагдаад би ч бүр ингээд физиктэй шокерч ингээд нэг шкаф руугаа ингээд хардсан. Яа дотор пал гэж яаж чад гадаа амар салхитай. Тэгээс нөгөө шүн сэрхээр яд гэдлээ. Яа дээ. Хай. Сүнсэн бинээсээ гарч явж байгаа буцаа орж ирсэн мэдэг лөө. Хотлаа юу лээ. Нэг тиймэрхүү юм байдаггүй лөө нэг тийм шүн сэрнэ гэдэг нь тэгсөө гэнтэр гээд. Гинт нэг зүгээр ингэж нүдэн нэг үе байдаг шүү дээ. Тий. Тэгэхээр нэг тиймэрхүү нэг яриа байгаад гэдэг санагдах юм. Би тэр нэг юу л тэгж удаад байдаг шнэ. Юм дээрээс мунжин гэж нэг шүн зүудэндээ зүтэлтэй штэ. Тэрийг л нэг тиймэрхүү юм байдаг гэж магадгүй гэж боддог шүү дээ. Юу лээ өхөөгүй болохоор сэрчдэг гэдэг. Тий.
Уг нэг ингээд өндрийн хум дээрээс яг ингээд унж байгаа юм шиг ингээд нэг мэдээж Тийм. аваад нэг тийм үед болохоор яг ингээд сүнс нь яг биелүүгээ ингэж орж ирж ин гэж яадаг модод гэсэн. Тийм үү. Тэгж л бодоод За за. байдэн шүү дээ. Надаар ч одоо ойрд би ч өчигдөр бас нөгөө жоохон орой хойлох найсан хөвгттэйг. Аа. Тэгээ нөгөө гадаа амир салхитай ингээд цонх монх руу ингээд дууж муурал бас жоохон айсан. Яг нэг тийж нөгөө орой тэгж хойлох нөмөлдөг удцсан чинь бас эвгүй хэлээ. Тэгэл гинт хөрөгч мөрөгчтэй яар юм дуурал тэгэл ёо. Жоохон айхан найсан. Тэгэхээр сүүлийн үед Японд ингээд одоо үн ингээд нэлээд халуун болчих үе шүү дээ тий бас л тэгж яхад ерөөсөө тэгэхгүй айгүй сэрүүхэн тэгсэн мэт амар хүчтэй сэлхтэй байгаад байна тий. Харин маа ажлын японочдод бас тэгээдсэн. Энд ч одоо ийм байдаг л өнтер гэх нэг тэгээдсэн. Харин нэг л өөр байгаад байгаа юм да. Гисэн чин тэр чи одоо нөгөөний сая хүмүүсийн л постуудыг харлаа. Энэ нар 4 удаагийн ямар дэлбэрэлт болоод тэгээд тэр нь одоо дэлхий рүү ирж байгаа гинүү. За. Тэгээд одоо гинт халах ч юм уу эсвэл газар хөөдлөх, галтуул дэлбэрэх одоо тиймэрхүү байгалийн гамшигт үзэгдэл болохоос гадна хүмүүсийн бие хаа муудаж даралт маралт ихсэх тийм боломжтой юм уу магадaltaй тэгээд дэлхийд даяар аюу их тийм аврора дээр харагдана гэж гисэн байсан. Тийм. Газар хөдлөлт бас амар шүү дээ. Амар. Би хожоо нөгөө Сайтамад амьдардаг байхдаа амар их хөдөлдөг байсан. Ааха. Сайтамад Токиод үгүй Сайтам амар их хөдөлдөг байсан. Би ингээд жоохон орой хичээлдээ явдаг байсан юм тухайн үед. Ааха. Тэгээ яг нэг 10 цагийн үед амар их хөдөлдөг. Тэгээ яг ганцаараа яж хад гинт ингээл амар хөдлөл. Тийм. Дараа нь Токиод амьдарч байхад бас нэлээд хөдөлдөг. Тэгтэл харьцангуй Сайтамаг бодоход бага байгаадсан санагдсан шүү дээ. Би бас Сайтамад амьдардаг байсан шүү дээ. Гэсэн чинь тэгээд юу надад тэг санагдаад байдаг шүү дээ. Ингээд хөдөлгөөрөө яг ингээд Чибагаасаа ихэж ингээд Чиба аймагаас ихэж хөдөлдөг далаагаас далаа талаас ихэж хөдлөө Токио руу орж Сайтама руу орж ирэхдээ ингээд айгүй намсаад жижигхэн болоод ороод ирдэг юм шиг санагдаад байдаг шүү дээ. Чибад байдаг хүмүүс л ер нь амар хэцүү юм байна даа л гэж боддог байсан юм да. Харин Токио бас тэгж гайгүй тий. Токио амар юм шүү. Сая сүүлийн гэхдээ ер нь ингээд жижиг галт гинэ газар хөдлөлтөд аягүй ходоод байгаа шүү дээ. Тийм. Тийм тэгсэн чинь манай саяны ажил дээр бүр ингээд манай бүх юм ингээ яаж магаад тэдний би манайх 5 давхарт байдаг байхгүй юу. Тэгсэн чинь бүр ингээд цонх моох ингээд ингээд гэж мэйгээд амар юу байсан. Би ч тэл бараг л гарч гүйч гээл аагаас гарч гүйхтээс компьютер барьж гүйх гэдэг байгаа ш цаачаа. Тэр хөхөнд ингээд. Сайхан нэр нэг яг нэг өглөө хөдөлсөн тий Токиод. Яг 9 өнгөрж яхад би ч одоо 9 хөөрхөн хөдөлсөн ш. Нилээ амар хөдлөөд юуцнийг тэгж. Тийм. Нилээ үгүй байсан тэр бол. Харин тэндээд ингээ бүх хүний нэг утас дуурайад. Тийм. Тийм. Тэгээд би яг утсаа нөгөө карманда үлдээгээд үлгцэн байж таарад. Тэгээд мэдээгүй тэгсэн чинь яг нөгөө эргэн тойрны хүмүүсийн амар дуурж муугаад бас тэгж бөөнөрөө дуурахаар ч амар юм лээ тий. Амар юм билээ. Айгу төвшөртэй юм билээ. Нэрнгээсээ л тэг том юм болох гэж байгаа юм шиг. Тэгсэн чинь айгу муухай тэр үед ингээ бүгднгийнх нь утас дуурж яхад миний утас дуурахгүй шүү дээ. Тэр чинь нөгөө чи сеттингээс нь унтраацсан байхгүй. Тийм болоо. Тэгээ би бодсон чи одоо гинт галт газар хөдлөж мэдлэх юм. Би ингээл өгөх юм байна даа бодсон чи одоо. Юу ч мэдэхгүй ангаа цууж байгаа л. Би нөгөө нэг амар их ингээд нэг хэсэг жоохон их дугараадсэн юм аа. Яг Канагавад нүүж ирсний дараа. Тэгээ нөгөө амар нойрмог яг үүрээр хөдөлдөг. Тэнгүүд нөгөө нойрмогтой шууд сеттингийн оф болгочихжээ аахгүй. Тэгээ тэрнээс хойш тийм над дээр дуурхайж байжчихсэн шүү дээ. Тийм. Сеттингээс л юм бэл. Тийм ээ. Сүүлийн үед жоох айцтай байгаа тэр. Айцтай. Гэхдээ Канагавад яг одоо нөгөө миний яг амьдарч байгаа чинь жоохон юу штэ. Токиод ойрхон хэсэг нь штэ Канагавагийн. Тэгээд харьцангуй газар хөдлөлт амар цөөхөн байд штэ. Тийм. Би л өмнө тэгж нөгөө Сайтамад амьдарч ирсэн шиг амар ойр ойрхон газар хөдлөлт бол мэдэрхгүй байгаа энд. Ямар юм да тий бас сэтгэл санаас.
Тэгтээ ингээ хажуу талд ингээ нөгөө том том нөгөө машинууд явдаг замтай. Ааха. Тэнгүүд нөгөө амар том машин жишээ унгууд ингээ нөгөө газар нь жоон жижигхэлдэг. Аа. Тийм юм бол байсан. Тэгэхээр Ааха. бусдаар бол яг газар талд байгаагүй. Ааха. Зүг зүг зүг. Байгаагүй ч байх уу? Айгүй цөөхөн байсан. Гэтэ танахаас ч одоо юу гэдэг ингээд шууд ингээд хажуухан ч бараг нэг 5 алхаал далаа штэ. Ойрхон байгаа тийм. Тэгэхээр бас цунами монами их жоохон амар юм тий. Тийм. Тав алхах нь жааш. Би бараг харагдчихэд үсттэй. Нэг машинаар яг нэг тийм 10 хэдэн минутын зайтай байж байгаа. Тав алхаад штэ. Манай хүн ч бас хэтрүүлж штэ. Тав алхаад л штэ. Машинаар 10 минут гэдэг чи чамайг тав алхаж яхад ч уус ингээд ороод боломжтой байхгүй тэр чи бүр. Тийм. Ер нь бол яах гэдэг. Чи нөгөө нэг 5 давхар байшин зэрэгцэх машин гэдэг сандрууд штэ. Үгүй тэр яг ингээд доороос нь ингээд те энгийн бид нэр метр 60 идтэй өндөртэй энгийн бид нар ингээд дэше харахад яг 5 давхар байр харагдаж байгаа юм шиг юм машинууд юм ачсан ингээд явдаг гэсэн байхгүй юу? Тийм. Тэгээ чи ч өөрөө хүүхэд байгаа шүү дээ. Том хүн байсан ч гэсэн өөрөө даа дуусчих шүү энэ подкаст чи. Шартаа тий. За шиг. За бай гэж. Гиснээс би ер нь сүүлүүд айгүй айцтай амьдарч байгаа юм байна. Би нэг өмнө ярьжсэн билүү дээ. Нөгөөний. За би яг ингээд бүр яг дистралтай нэр заяа. Би энэ байр нь ингээд орж ирснээс өнгөрсөн жилийн 10 сард заяа. Би нөгөөний орой дандаа хувцас аваад орой юм өлгдөг байхгүй юу? Эсвэл орой дандаа хувцасаа балкон дээрээс оруулж таардаг байхгүй юу? Тэгээд би өнгөрсөн жилийн 10 сард яг хувцас оруулах гээд балкон дээр гарсан чинь манай ингээд байшин заяа. Байшингийн би 6 давхар байшинт амьдардаг. Тэрнийх нь 5 давхарт нь би байрладаг байхгүй юу. Тэгээ манай байрны яг урд талд ингээд нэг 3 давхар жижигхэн байшин байдаг. Тэр 3 давхар байшны ингээд дээвэр дээр гарангууд нь манай 4 давхартаа ингээд зэрэгцэж ингээд яг одоо юу гэдгийг хүн ингээд юм харах боломжтой байхгүй юу. Тэгсэн чинь өнгөрсөн жилийн 10 сард би яг балкон дээр ингээд гарсан чинь тэнцээ ингээд манай яг байшин лөө ингээд нэг залуу хараа суудсан заяа. Тэгээ уцаа оролдоо суужсэн байхгүй юу. Ямар юм бэ? Харин би болохоор тэр хүний ингээд дээрээс нь харж байгаа штэ. Тэгээ тэр 30 гаруй насны заяа. Ер нь тэгээд 30 нилээ 30-аас одоо 35-аас дээш юм шиг надад санагдсан. Тэгээд өндрөөрөө болохоор 1 м 70 малч юм шиг. Тэгээд нилээн жоохон бандгартай тийм залуу гэпээс суужсэн байхгүй юу. Тэгээд би бүр гайхаад энэ одоо ямар сонин газар ингээ уцаараа оруулдаг ч тэгээд энэ байрны ингээл энэ урт талын 3 давхар амьдардаг хүн юм байна да. Тэгээд ямар сонин газар уцаа оруулж суудгийг ингэж бодоод нэх юм бодохгүй. Тэгсэн чи тэр хүн намайг харж удаацсан байхгүй юу. Тэгээ яг нэг сарын дараа заяа 11 сард тэр хүн би яг балкон дээр бас л хувц уцаа барьсан л зогсож исэн чинь л тэр хүн ахаад тэр оройны тэр цагтаа ингээ гарч ирж байгаа байхгүй юу. Дээвэр лөө. Тийм. Тэгээд би гайхаад тэр хүн бас намайг хараа ингээ тултааж байгаа байхгүй юу. Тэгээд би он гараа заяа сая 3 сар тэр хүнтэй ахаад дээвэр дээр бас тэгээд таарж байгаа байхгүй. Тэр хүн бас ахаад намайг хараа тултааж байгаа. Тэгсэн чинь сая 4 сард штэ ахаад дөрөвдөхөө заяа. Би одоо заяагийн хантайгаа уучраад байгаа юм. Яагаад байгаа бэ те гэж дөрөвдөхөө гээд тэр хүнийг харж байгаа байхгүй. Тэгсэн тэр хүн ингээд намайг хараад цутаангуудаа гараад манай урд талаар чи яг энэ зам байдаг байхгүй юу? Замын яг эсрэг талд гарангуудаа ингээд эсрэг тийшээ явж байгаа. Зүүн тийшээ явж байгаа заяа. Зүүн тийшээ халахж яснаа тэнцэнэ байж яснаа буцаад баруун тийшээ ингээд халахж байгаа байхгүй. Надад бүр амар сонин санагдаад би балкон дээр хараад байж исэн. Тэнгүүдээ бараан тийшээ манайх тийшээ хоолны газар байдаг байхгүй юу? Нэг хятад хоолны газар. Тэний тэнцээ ингээд над руу хараад тусаадсан. Тэгээ бид хоёр ч ингээ хоёр биенийхээ царайг харцсан те тэр намаа ингээ хаана амьддгийг мэдсэн те тэгэнгүүт би гинт айгаад менежер руугаа доошоо буугаад нөө менежертэй хэлэхгүй ингээд энд би нэг хүнтэйгээ ингээ 4 удаа ингээ таарлаа. Айгу эвгүй байна энэ бас зүгээргүй хүн байхаа гэж хэлэхгүй юу. Тэгсэн чи манай менежер за тэгээ би юуц маргааш юу цагдаад мэдээлэл өгөө тэгээ тэр урт талын байрны хүнтэй очиж уулзаад дээшээгээ хинч хамаагүй ингээ гарч болдог үгүйг нь ер нь ингээ шалгаад хийгээд тэгээд би маргааш нь Монгол явдаг гэж байгаа. Тэгсэн чинь Монголд ирсэн чинь манайх нөөний нэг юм аппликейшнаар ингээ хоорондоо менежертайгаа ингээ холбоо барьдаг байхгүй юу? Тэгсэн чинь тэр аппликейшнаар ингээ манай байрны бүх хүмүүс рүү явуулсан юм шүү гэлээ. Юу лээ ингээ танихгүй одоо юу гэдэг вүлээ? Үл мэдэгдэх хүн араас чинь тийм үл мэдэгдэх хүн араас чинь ингээд дагах юм бол юу ягараа шууд байрлууга бити орж ирээрээ. Ойрхон ингээ дэлгүүр мэлгүүр рүү ороод менежер над руу залгаараа эсвэл цагдаа дуудаараа гэд мессеж өгөөд ирдээ. Би ч хал гэл явчихж байгаа юм чи. За ер нь тэр зүгээргүй хүн байсан юм байна да гэж бодоод. Тэгээ сая Монголоос би ирчээд нөгөөний байшингийн
хажуугаар явахдаа ингээд дээшээ харсан чинь дээд талынхын юуг нь төгжсөн байдیں۔ Мгм. Хинжээр тэр бодвол энэ байрны оршин суугч бол биш лээс юм шиг байна. Тэр гурван давхар байрны. Мгм. Тийм Тэр үү. манай байр чинь болохоор нөөний дандаа эмэгтэйчүүд л амьдардаг ерөөсөө яг эмэгтэйчүүд амьдардаг тийм байр ахгүй юу. Тэгээ сайхан гарал бичлэг манай дөрөв давхрын айлын л тэр бичлэг мичдэг байсан юм шиг шүү дээ. Магадгүй. Тийм. Тэгээд ер нь жоохон айцтай иш байв. Амар юм байна наа чи. Тийм. Газар Яаж байгаа хөдлөлт нөгөө царайгаа харилцсан болохоор тий. And төрөө мөрөө харж марахтай юу нэ айгүй би чи арагшаага хараастай бараг арагшаа харж алах юм яа тий. Баахан. Айгүй хэцүү байгаа. Тэгсэн чи Баны нэг тиймэрхүү юм хэцүү тий. зүү. Тэгээ ээжсэн чи гид наран дээр дэлбэрэлт болоод баг. Мгм. Бод чи салхи майл хийсэж бигсээ яах гадна тэр юм. Аахан. Наа чи амар юм байна. Гэтэ ингээд уул нь бол ингээ Японч амар газар штэ амьдрахад аюулгүй. Жишээ нь оройн нэг цагт ингээ айхгүй гэрлүүгөө алхаж чаддаг ганцаараа эмэгтэй хүн байсан ч гэсэн. Тэнгүүт яг ийм нэг стокер тиймэрхүү юмнууд нэрсэр байгаад байдаг болохоор амар тий. Танд тэнийг зүрхэнд хөөрсөн нэг эвгүй гараг яач ч юм бэлээ те. Угаасаа тийм гарууд ихтэй штэ. За нэг тиймэрхүү санитал сууж байлаа. Аа. Би яг ингээ нөгөө амар юм шаталтантай галт тэрэг рүү орохдоо бүр ингээд бүх анхаарал ерөөсөө яг өөрийнхөө биеийн дээр очдог заяа. Энэ тэндээс одоо намайг хүрхгүй гэдэг айдастай. Тэр өстэй амар. Яа. Тэгэл яг ингээл ор холгондоо тийм мэдрээл ингээл нэг мэдрээд гэдэг нь нөгөө юу? Айдас. Тийм. Нэг тийм. Японочд ч жоохон гайд шүү дээ. Заримдаа юу? Тийм тэгээд тэндээс хүрнэ. Тэгээ ингээд санамсаргүй хурж байгаа, албаар хурж байгааг нь мэдхэд амар хэцүү. Тий. Ингээд зүгээр санамсаргүй ингээд шахалтаан дунд чинь ингээд хүний гар бас ингээд хурчиж бас бодлоо тий. Тэнгүүт ингээд албаар уу, санаандгүй юу гэдгийг мэдэх амар хэцүү. Тэгээд Монгол руу яваад ирсэн байт юм аа. Монгол гоё лээ. Би ч одоо Монгол хараагүй Японд ирснээс хойш ганц ч одоо Монгол хараагүй 5.5 жилийн дараа Монгол руу гэр рүү гарч байгаа шүү дээ. Очсон чинь яг их урмын шиг л байлаа. Гоё юм гоё гэхдээ өөрчлөгдсөн юм нь болохоор айгүй их байлээ. Би очсон чинь бүр ингээ ямар ч үнийн баримжааг болцсон заа юу. Амар юм чи ямар үнэтэй болцсон би ёо. Ерөөс 10,000 төгрөг чинь мөнгө биш болцсон байгаа сте баа. Харин тийм би зүгээр нэг дэлгүүр ороод нэг Twix нөө энэ ч нэг Японч нэг Twix олдоод идвүү штэ дэлгүүр мэлгүүр штэ. Twix авч идэх гээд тэгсэн чи 4,200 гэж идیں۔ 700-аар авдаг Twix штэ. 500-700-аар ч үлээ дээр авдаг байсан Twix чинь 4,200 гэж идیں۔ Тэгээ бүр авахсан чинь шал дургу үрээд 4,200-аар Twix авна гэж байсан ингээд Twix идэхгүй ирсэн байдیں۔ Харин юу л Alibaba чинь 4,500 гэлөө. Тийм үү? Тийм биз. Тийм. Амар юм. Жирийн дэлгүүр гэдэг тийм. Гэдэгт одоо 200 yen мэн үү? Тийм. 4,500 Alibaba юу? Тэгээ нэг орц зармаг авсан чинь 3,500. Тэгээд гэсэн. Бидний одоо бүр өмнө биш юм ахэд нөгөө нэг арай хэдэн жилийн өмнө харж марихад чинь нэг орц зармаг нэг 1000-тай л байсан шүү дээ, 1200 ч юм уу. Тэрний өмнө намайг бүр яг зүгээр яг Монголд байхад бол 600 янтай л байсан. 600 төгрөгтэй. Тэгсэн чинь тийм болсон блэ. Амар үнэтэй болсон байлээ. Би тэгээд нөөний Venus гэд манай нөөний Монголд нөө зайлмаг гэдэг шүү дээ. Шоколад нь бүрмэстэй. Тэрний айгу дуртай ахгүй юу? Тэрийг авахсан чи тэр чинь уг нь их л хямдхан 500 ч үлээ авдаг байсан чи 1200 болсон байдیں۔ Тэг ингээд нөөний ганцаараа авч ихээр бас ингээд жоохон сэтгэлд ингээд юм суугаад болохгүй. Тэнгүүдээ гэрийнхэндээ болохоор амар хамгийн хямдхан зармагтай бамбарын авангуудаа өөртөө болохоор Venus авах гэртээ орж байгаа. Бас бамбар нь хэдэг жин 1000-тай байна уу? Бамбар хийдэж исэн болов найзны анзааргүй. 1500 байсан юм санагдаад байгаа юм. Үгүй бамбар нь хямдхан байсан баха. Тэгэл би тий өөртөө Venus аваад бас бамбар авсан баг ч юм шиг.
Тэгэж мэгсэн. Үнийн баримжаа өстэй өөрлөсөн. Би тэгэд гайхсан энэ хүмүүс яаж ингэж юм тэнцээ ингэ амьдраад болгоод байна гэд ер нь айгүй Мм. гайхсан. Надаа яг тэр нөгөө нэг амар сайн болгож амьдарч байгаа хүмүүс тэгээд яг зүгээр ингээд мэдгүй нэг тийм мөнгөтэй хүмүүс мөнгөгүй хүмүүсийн ялгаа нь бүр ингээд амар холтцсон, Аа тийм амар тийм. санагдсан. Тийм. Багийн ядуугийн ялгаа ер нь айгүй болцсон гэж юу? Тийм. Ер нь бол Тэгэл. тийм дээ. Тэгэл очиод мэдэрсэн шүү дээ. Ер нь тийм манай тэр гишүүний хэлдэг тэр уулных мулных гэдэг чи айгүй үний юм бэлээ. Би уулных юм бэлээ гэж амар мэдрээл Мм. ирсэн шүү дээ. Мм. Юмны юм бол зү амар болцсон бэл. Тэр гэхдээ улны гэж ярьдаг бол амар бүдүүлэг. Бүдүүлэг. Ингээд бүр ингээд ярьслага өгж байгаа хүн биш ч тиймэрхүү үгэндээ анхаарах хэрэгтэй шал тийнэг. Огцорсон ч болсон юм. Бүдүүлэг. Тэрэн Бараг дээр дийлэнх нь тэр хүний тодорхойлолтоор уулынх байгаа татчихна. Яа. Балиар өгөөгааз уул гэдэг уул чи юу гэсэн харин үг юм? тийм. Хөлийн уул, шаал тийнэг. Улных шүү дээ. Нэрэл улных юм байна даа гэд би тэгтээ сая нэг амар олон хоногор явж чадаагүй болохоор Мм. 9 хоногор явсан болохоор тэгээд Төгжрлийн мэдэрсэн үү? хөгжрөл мэдэрсэн. Мм. Мэдэрсэн ч яах вэ? Оройн нь ээж намайг тосчоод ээж намайг ирж тоссон байхгүй юу? Онгоцны Мм. бодлоос хайх гэж би 2 цаг явцсан уу? Оо, Гурвалжингийн 2 цаг бол явна юм. Тест. наач асуудал биш гэж юу? Тий. Би юу вэ? Гурвалжингийн 8 гэж бууснаа. Гэртээ аха бараг 11 мэг болгож ичтэй харин штэ. тийм Тий. тэр хавцаал тэгж очих шиг болсон. Тэгээд Мм. гурвалжингийн гүр дээр 1 цаг зогссон. Мм. Гайхаад гайхаад ч яах угаасаа түүжилтэйг нь мэдчихлээсэн л дээ. Яг бидэд жонгосноос буугаад харих үед яг нөгөө хүмүүсийн харих загтай жоон давтчих юм шиг л. Харин тэгээд хүмүүс аюу гоё нөө скутер аюу хундгуулсан мөлий те. Энэ тентгүү тэр нэг жет скутертэй дахиад нэг нь табба Мм. скутер илүү юу лээ трип скутер ч илүү табба трип ч илүү юу лээ тийм Аха. хоёр төрлийн скутер хүмүүс бүр аюу их скутер унаад л шүү Харин тийм шиг лээ тий. дээ. Тийм би тэрэнд нь үнэхээр ятархсан. Энд чинь нөөний скутер яах гэхээр чинь заавалчгүй жолооны Жолооны үнэтэй гэж эрэхтэй хас ч тий. тий аваад идэв штэ. Тий. Энд чинь болохоор өө сайхан хин ч гисэн. Тэгэд аюу сонин санагсан тэр скутерыг ингээ хаан чамааг байж тавьчих юм. Мм. Гэт Тэгээ яаж юм буцааж явах юм бол? байрлуулах цэг мэг гэж байхгүй зүгээр ингээл замын голд ингээл айж тавьчдаг. Тэгэнгүүт нь тэр нь одоо дотроо ин чип миптэй тийм үү да. Тэгэл байрлалын тогтоогоол Аа. тэр нөгөөний компанийн хүмүүс хураадаг юм шиг байгаа. Вис. Тэгэж хүмүүс түүгээд адтэй. Жохон тавьдаг цэг дээр нь авчид тавьж мэддэг тийм болчвол тий. Өвгөн тим юмтай очивол айгу амар. Гэтэ тим юмтай болчвол бас нөө тэр цэгээс нь очиж авах гэж бас хэцүү юм да гэж бас бодогдов. Аха. Тэгээ яг хин ямар хитэн хүмүүс нь тийшээ цэг рүү нь очиж авах уу тий гэдэг. Тэр цэгээ дандаа төвөр байрлуулчих юм бол захын хүмүүс нь яах вэ гэд. Тэр нөгөө монголчууд гэхдээ нэг тиймэрхүү тал төр жоон сони юм аа. Одоо чинь хоол идчихээ заяа өөртөө үйлчлэх газар хоол идэнгүүтээ ширээгээ цэвэрлэхгүй явдаг. Аа. Дараагийн суух хүмүүс нь ширээгээ цэвэрлээ суудаг. Тэгээд тэгсэн хүмүүс нь бас яг ингээд хоол ингээд ширээгээ яг үлдээж явал дараагийн суух нь цэвэрлээ суудаг байгаа байхгүй юу? Тэр чинь Уул нь бол эсэргээрээ байх ёстой шүү дээ тий. дараагийн суух үн цэвэрлээ суух биш тэр чинь нөө зөөгч нь цэвэрлж өгөөд ширээлүгэ айж суулгах хэрэгтэй байхгүй юу? Тэнгүүд манайх чинь нөөний Өөртөө ачаалал үйлчлж байгаа газар шүү дээ. өөртөө үйлчлдэг газар юм уу? Манайд Тий, өөртөө үйлчлдэг газар байд юм уу? өөртнөө хураадаг газар Оо манай тийм юм байдаг үлээ. байдаг юм шиг л шүү Тий юу? дээ. Тийм. Тэнгүүтийн юм жоо суралцаагүй юм шүү. Тэгэнгүүтээ зүгээр буцаах газар нааж тавихгүй. Дараагийн суугч байгаа хүмүүс нь буцаах газар нааж тавиад суудаг, ширээг авдаг. Тийм. Би л Одоо Монгол чинь KFC маягийн. би л Монголд өөртөө үйлчлдэг газар нэг их орж үзэж байгаагүй юм байна. Голдуул нөөнийг одоо юу гэдэг чи хаан боз моз маягийн нөөний гонц монц хоолны газар мазар чи ер нь тэгэл зөөгч ширээгийн цэвэрлэл тэгэл дараа чи өмнө ширээн цэвэрлэлийн дээр норж ирээ суудсан штэ. Тийм. Угаасаа тэгтээ тийм өөртөө үйлчлдэг тийм юмд арай тасааг байгаа хөө биднээс. Угаасаа тийм үйлчлэр нэвтрээд угаасаа удааг байгаа юм чи. Тэг яван дагайгүй болох хөө. Цаг агааргаагүйсэн юм Монголд. Зүгээрс гойс баг зун шиг байсан.
Мгм. Би тэгтээ орой моройтой ч юм уу өглөө яг заргагүй Японы цаг агаарт дасчихжээ. Орой За. өглөөдөө болохоор Японд өвөл өмсдөгээс хүртгэ хүссэн шүү дээ. Тийм үү. Аа. Тэгээд ер нь жоохон нөөний ногоорч могоорох тийшээ хандаад уг нь айгу өдөртөө 28 ч юм уу 25 градус байгаад байгаа байхгүй юу? Мгм. Орой өглөөдөө айгу хөтөн байсан. Мгм. Тэг гоё байлээ. Гоё юм уу тийм. Гойс. Би тэнцэнэ тэр чигээр үлдэнгээл болтлаа нэрээ. Эжээ ажил Тэгсэн үү? мэжилгүй. Одоо Байсан болоо. үлдээсэн эд хөрөнгө. Үа эд хөрөнгө жишээ хэдэн халтар уцтай ээжэж байсан бол. Харин л да тэгвэл. Тий, тэгсэн бол тэр чигээрээ л тэнцэнэ үлдчихэл байла. Тэгвэл харин л да. Хамттай харин л да. Харинаар энэ үү мөний асуудалгүй бол харчмаар л байна. Нэр тоглоом. Японд ер нь гэхдээ жоо мөнгө хураах жоо хэцүү тий. Нэг тийм Зүүц. яг нэг тийм мөнгө хураах зэрэг газар бол бас биш тий. Ерөөсөө яг л нэг тийм амьдралдаа тараал байж Яг идэг. Монголд хүмүүс яг яаж амьдарч байна? Бид нар яг энд яг нэг тиймэрхүү амьдраад байгаа байхгүй. Гэхдээ яг гоо арай Монголоос арай яг гайгүй цалин гайгүй л байгаа л да. Тэгтэл ингээл бас л чанга тий. Гэхдээ Монголд ер нь яг гоё сайн газраа ажилд орчих юм бол баг Японоос илүү цалин авах юм биш үү гэж бодсон. Харин би саяхан нэг Японд амьдарч байгаа залуучуудын ингээ нөгөө цалингаа ярьсан бичлэг үзсэн байхгүй. Тэгсэн чинь тэрний доор монгол хүмүүс өдөгцөн мэт шүү дээ. Залуусаа Монголдо ирээд ч иймэрхүү цалин бол авна штэ. Ирээч маягийн бичсэн байсан. Харин тэгэж санагдсан. Яг үгүй Японы давуу тал нь орчин сайтай юм да. Тийм орчин эмнэлгийн сервис одоо тиймэрхүү юмар бол. Жишээ нь энд бол хүүхдүүд үнэгүй үзүүлж штэ хүүхдүүд ээ. Харин Тийм. Тэнгүүд Монголд ч бүх юм дээр үнэтэй юм билээ штэ. Мөнгөний төлж үзүүлнэ. тэгээд жоохон айцтай. Би л Монголд эмнэлэгт үзүүлнэ гэхэд жоохон айцтайгаад байдаг шүү дээ. Тийм танил манил ч юм уу эсвэл тэр нэг гарын мөнгө хаялга маялгаар эсвэл баян байхгүй бол ерөнхийдөө тийм нэг сайн үйлчлэгээ авч чадахгүй юм шиг тийм нэг мэдрэмжтэй байгаад байдаг шүү дээ. Уул нь бол эмчнэр нь амар сайн. Тийм хэрнээ ийм нэг систем нүүр амар юм хэцүү. Цаг авахын тулд бараг 2-3 сарын дараах цаг авч мардаг. Тэгээд чинь хавтартай хүнийг 2-3 сарын дараах очирлоо оруулахар чинь тэг яах юм? Тэгэл үхий шүү дээ. Өөр яах вэ? Тийм, яа гэж байгаа юм тий. Нэг тиймэрхүү систем нь амар буруу сонирхол санагдаад. Тэгээ надад одоо тэр нөгөөний эмчнэр совлогч мөвлөгч нарыг одоо ингээл амар хүмүүс ингээл зарим хүмүүс өмөрөөл идэв шүү дээ одоо юу гэдэг юм. Угаас айгүй хэцүү орчинд юу яаж байгаа ажиллаж байгаа тэгэж хүмүүстэй харьцах нь аргагүй гэдэг ч юм уу. Надад бол эсэргээрээ жоохон айгүй тийм хүнлэг бус санагдаад байдаг байхгүй юу? Яг хэцүү орчинд амьдарч байгаа нь үнэн л дээ. Гэхдээ хүнээ гэсэн сэтгэлгүй тэр чинь хүний амь аварна гэж амлалт өгөж тийм одоо мэрэгчлэр юу яачаад гарч ирчээд тэгээд ямар ч тийм нэг хүнээ гэсэн сэтгэлгүй ер нь гэхдээ манай систем өөрөө тэр жигээр хүнээ гэсэн сэтгэлгүй айгу сонир систем л дээ юм шиг санагддээ штэ. Тэгээд ер нь ажиллаа хийхдээ бас нөгөө амар өөр юмсаг хандахгүй байна л та. Нэг юм зүгээр л яг цалингийн төлөө л ажил хийгээд байгаа. Яг чин сэтгэлээсээ ерөөс хийдэг. Одоо жишээ нь Японд зүгээр Макдоналдсын одоо нөгөө ресепшн дээр ажиллаж байгаа охин л гэхэд амар сэтгэлээсээ хандж ингэж үйлчлдэг хүмүүс байдаг шүү дээ тий. Одоо ямар ч ажил хийсэн бүр ингээл хүнд ингээл амар гоё үйлчлэгээ үзүүлээл яг ингээл тэр хүнийг гэж байгаа нь бүр мэдрэгдээл яг нэг тиймэрхүү юм жоохон Монгол хүмүүст жоохон дутаадах шиг харагдчих. Ингээд би Монголд ингээд кофе авах гэж байгаа байхгүй юу? Тэг ингээд тэр ресепшн дээр аа хүн ингээд нэг юм муухай царайлцсан. Би тэр хүнээс ингээд гуйж кофе авч байгаа биш тий. Би ингээд мөнгөдлөөд кофе авах гэж байгаа хэрнээ нэг юм гуйж тэр хүнээс кофе авах гэж байгаа юм шиг бүр юм сэтгэл төрүүлмээр. Тэгэл жишээ нь ингээд нөгөө онгоцны бодол дээр ингээд зүгээр тегтэй бичүүлэх гэж байгаа байхгүй юу? Тэгэл ингээд юм хөмсгөө зангидсан нэг залуу тий. Паспорт тийм ийм гэл ингээл юм амар муухай харьцаал. Тиймэрхүү харилцаач амар юм үйлчлэг авч байгаа хүнийгээ хүрт бухимдуулж байгаа байхгүй юу? Би чиний комментэн дээр юу гэж бодсон бэ? За чиний саяны сүүлийн өгүүлбэр дээр юу гэж бодсон бэ?
За. Ихээр чи бид За. хоёр даваржээ. Японы үйлчлэгэнд дасаад даваржээ андаа. Гэтэ Монгол яг Япон шиг байх албагүй ч гэсэн жоохон ядаж тэр хөмсгөөтэй ангидхаа болох хэрэгтэй байгаа байхгүй. Инээж чаддаггүй маа ихэд тий. Гэхдээ надад одоо тэр чинь шалган дээр л чи яриад ах шүү те. Надад бол тэр нөөний яг юу Монголын хэл дээр буугаал пассвортаа ингээл үзүүлэл яжсэн чинь чи хамгийн сүүлд хизээ ярьсан мэ гэд надаас нөө шалганы их асуусан байхгүй юу. Аа. Тэгэл би 5 жилийн 18 онд яваад буцаж ирэх одоо ярьж ийн гэд тэгсэн чинь шалганыг миний пассвортыг өгөхдөө их орондоо тавтаа морил гэдэг А нэг тийм тэднээс уйлчих гээд байгаа юм. тэднээс гоё ярьдсан юм лээ. Тэднээс яг тэгдэм лээ. Амар гоё Наа эсэ. нөгөө тикет бичдэг гарууд байгаа шүү дээ. Яг нөгөө тикет бичиж өгдөг. Суух юм нь. Тим гэж юу манай Тийм. тикет бичдэг агаа маага миний ачаа бачаа ихэнд илүүдсэн байсан чи шууд оруулж өгөөд л эсэ шүү дээ. Тийм үү. Би л хамгийн сүүлийн удаа Монгол харихтаа хуулийн дээр нь тикет бичүүлэхдээ амар юм хачааштай хүмүүстэй таарсан. Тэгэл юм нэг хик ёг гэл нэг юм амар сонин. Үнэнгүй ачаагаа одоо аваад ирсэн юм чи одоо юу ярих вэ? Мөнгө Тийм төлсөн. үү. Өстой гоё тийм хүмүүс олон байвал яг гоё. Би л сүүлийн яг 2 удаа дээр хуулийн дээр амар онцгой үнэтэй таарсан болохоор яг тэгж бодоцсон байхгүй. Тэг яг сүүлийнх дээр яг маа нөхөр чи яага уурлаад байгаа гэж асуусан байхгүй. Тэгсэн чинь юу би уурлаагүй штэ энэ төр гэд ингээд жоохон царай нь ингээ арай засраад гэх юм уу. Тэгсэн. Тэгэхээр би бол яг ингээ нэг юм загнуулж байгаа. Ингээд би бүр тийм юмдаа ингээ тасцсан байсан. Гэхдээ яг ингээ Монголын нэг юм загнаж харьцдаг харилцаанд бүр ингээ гялс паспортаа гаргаж өгөхгүй болохгүй. Гялс ингээл энэ энийх тэр тэрнийх гэл ингээл өгөхгүй болохгүй ингэж байгаа юм шиг. Би бол шууд тэгсэн байхгүй. Тэгсэн чинь яг маа нөхөр ажуудлаас чи яагаад уралж харьцаад байгаа ингээ тэгсэн чинь хин уралсан ингээ тэгсэн чинь би нэр ингээ загнуулж харьцуулах уул нь ёсгүй хүн штэ гэд би яг тэгж мэдэрсэн. Нэрээ чинийтэй загнуулж байгаа юм шиг харилцаа гэдэг дээр би бүр амар мэдэрсэгээ хүн амтнд юм яг ингээ загнуулаад байгаа юм шиг санагдаад юу илээ гэдэрэг нэрээ би яагаад өмнөөс нь би чинь бас хэрэлдэж гээд байгаа юм чи бүр яах чаргагүй те би чи очдог өдөр айгу тэмцгэр буусан штэ нэрээ таамаа баярлаа гэж амар те хөөхөн буугаал тэгсэн чинь яг нөө харж яах нөө түгжирж яах занд чи манай чөөрхийн амтнаас юунд уурлаад машин барьж явж байгаа болохоор нөө хүмүүс рүү ингээл уурлаад яваад байгаа байхгүй юу тэгсэн чи миний ээж 50 ингэж өөрийгөө стресслүүлж байгаа гэж тийхэлтэй гигээ Мария юу гэдгийг ногоон дариг цагаан дариг шиг чаддаг байгаа даа штэ. Аха. Чи манай чи за хит оноол чи зур над чиг олон за чи надаас илүү юм аа гэл тэгээд өглөөл явуулсан. Тэгээд 3 хоногийн дараа би ээж хэмжээд сууцсан. Малтаа дахиараа тийм 3 хоногийн дотор л ер нь тэгээд буцаад орж илээ дээ. Хивнэ. Яг нөгөө инер хүн гарч ирээд үү? Тэгэл за ер нь тийм байна. Ер нь бид нар очноод байгаа чи их хувирдсан байна. Айгүй амьдралын юу нөгөө эстрийн inner child гэдэг шиг. Яг дотор хүн шууд Монгол зан гарч ирээл. Залуугийн inner child гэж ярьж байна. Бидний үе чинь inner жавхлан гэж ярьдаг юм аа. Тийм дээ. Inner хин тэгээдсэн штэ. Эстер тэгээдсэн штэ. Би бол ингээд өөртөө айгүй ажилласан. Тэгээд яг миний асуудлын inner child байгааг мэдээд ингээд одоо л ингээд healing хийж байгаа. Би бол ингээд нэг тиймэрхүү юм ярьсан зав. Амар их ингэж англи хэл оруулж ингэж яриад. Тэг хүмүүс тэрэн дээр нас амар жок мөк хийсэн байсан. Аха. Тэгээд юу Тэгсэн хэдэн өнөг гоё яваад ирсэн. Намайг явахад манай дүү мөчин миний ташаагаар татдаг байсан байхгүй юу? Дүү. Тэгэл би ээжтэй цуг гэртээ юмаа янзлаа сууж исэн чил манай хаалга гэж онгоогоол нэг танихгүй залуу орж ирэл амар бүдэ болоод залуу гэж ороод ирэхгүй юу? Аха. Би хараад энэ ээж нь юу танихгүй залуу манай гэр хаалгатад төлхүүртэд ороод ирж байгаа ухааны юм ярих гад тэгсэн чинь манай дүү эдийн амар том болцсон. Надтай чацуу болцсон. Одоо хэдтэй? Одоо 16 хүрэх гэж байгаа. Тэгвэл аргагүй тийм. Харин тэгээд би ч нэг жижигэн л төсөөлөдсөн чинь айгүй том болцсон билээ. Харин дүүнэрстэй том болж байна.
Манай бас өөрөө амар жоохон байсан дүү мөрч одоо өөр манай охин мохныг харж марах гад ингээд тэгээд тоглоом барьж ирдэггүй юм. Монгол инер child. Child. Голоор нэг юм оруулчаа. Монголд ч ёстой амар их хүмүүс юм мотоциклд дуулсан байна. Чохоо хүмүүс. Тэгж гэнэ үү? Тий. Амар эвгүй санагцсан надад тэр нь. Гэхдээ яг нөгөөний зам түүжихгүй гоё лагаам л та. Тэгээд малгай залгаагүй заяа. Бүр амар хурдтай давхиж махиад тэгээ одоо ингээд машин одоо жишээл ингээд битүүтэй мууяр гэхдээ одоо юу гэдэг миний нэг таньдаг хүн мотоциклтай одоо мөргөлдөөд тэр мотоциклтай хүүхд малгаагүй явж байгаад нас орчлаа гэж бодоход хэн буруутай чинь буруу байгаад байгаа байхгүй юу? Ер нь тийм тэр чинь дээл машин дундуур айгүй хурдтай сүлжиж явж маваал гинт хажуудлаас гинт араас юучгүй гинт гарч ирж мэрээд энэ бол амар эвгүй санагдсан тэр мэрнэ. Маа дүү харин тэгээд одоо 13 тастай тэгсэн чинь ангийнхаа нөхд мотоцикл ундаг гэд. Тэр ч одоо үнэмлэх мөнгө шаардлагагүй гэдэг юм бах та мотоцикл харин шаардлагагүй гэдэг гэж энэ Монголд. Тэрийг одоо болиулах хэрэгтэй те. Үнэмлэх шаардах хэрэгтэй те. Тэр машины жолоочтой ч гай болоод тийхүүл амар хэцүү шүү дээ тий. Тэг өөрөө ч амнаас эрүүл мэндээрээ хохироод ямар сони юм. Мөн ямар сони нэрнгээсээ жолооны юм хэрэггүй гэх юм бах та. Хэрэггүй гэдэг гэж байна. Маа дүү тэгэлээ. Тэгээ өөрөө сайхан гар унах сонирхолтой. Тий, тэгээд айгүй их мотоциклтай хүмүүс их болсон бэлээ. Харин тийм шүү байсан. Би нөө чиний хэлсэн хоёр имийг үзэж ирлээ. Монгол. Чи нөө Яармагийн шинэ хот болсон гэдсэн шүү дээ. Аха. Нэрээр шинэ хот болсон байл. Шал өөрөлтөн моостой. Одоо чи 5 жилийн өмнөхтэйгээ харьцуулбал тий. Амар өөрөлтсөн. Зүгээр л нэг тал байсан газар ч ямар том өндөр барилгуудтай болцсон юм би. Бүр гайхсан шүү дээ. Тий. Ер нь Яармагт байдаг хүмүүс ер нь хотын төвлөрөнийг орох шаардлагагүй болсон юм байна даа л гэж бодсон. Харин тийм амар лаг том номтой. Ер нь тэр хаваар амьдчаал юм лээ. Тэр хавьдаа нэг ажил болчвол. Харин тэгээд нийслэлийн төв захиргааны чинь Яармаг руу шилжүүлсэн мэлээ шүү дээ. Тийм бэлээ. Лаг болцсон мэлээ Яармагийн дэшээ бол. Тэгээд чиний хийснээс ахаад нэг юм юу вэ гэсэн чи солонгос ол идвэ. Чи нөөний Монгол дахь солонгос ол Японоос ил амттай гэдэг дээ шүү дээ. Тийм. Тэгээ солонгос ол идсэн. Гэтэ гоё исэн. Гоё амттай л. Тийм. Амар их порттой, порттой. Ханд. Тийм. Их порттой тэд нэг тийм юу гэдгийг нөөний махтай хоол идж байгаа юм шиг мэдрэмж өгсөн гэх юм уу? Хоол шиг хоол идж байгаа юм шиг мэдрэмж өгсөн гэх юм. Аха. Өөр юу хийсэн? Би ч тэгээд өөр нэг юм хийсэнгүй. Гэртээ л хэвээр нэрээ хоол идэж өнгөрч таргалсараагаа л ирлээ. Өөр ч одоо Монголд яалаа гэж. Төгжрөл бол ямар байсан? Яг төгжрөл юу хоёр лээ. Тийм. Төгжрөлтэй амар байсан. Би яг нэг 3 цаг бол яг нэг газар гацсан. Ерөөс орогчлоо юм лээ. Харин амар юм билээ. Тэгээд тэр үеэр нь одоо ингээл 0 мэл орох гэдэг юм аюу хэцүү болно шүү дээ. Харин тийм. Замын хажууд 0-гүй. Амар хэцүү. Яг яах вэ? Тэр одоо жолоочийн шээс хүрүүл одоо яах юм бэ? Машин өрх авч чадахгүй. Тэр нэг дээр би нэг мэдээ олон жилийн өмнө нэг мэдээ уншиж байсан. Америкч л хаан жилээ нэг жолооч төгжрээд тэгээ машин дотроо нас орсон гэж байгаа байхгүй юу? Яасан гэсэн чинь шээсээ хит удаан бариад хорон биелүүн тарахад тэгээд нас орсон. Хүүх ямар амар юм тийм. Тэгээд айгүй амар байгаа эдтэй энэ ч тэгвэл яах юм бэ? За эрэгтэй хүмүүс машинаас гүйж ороод цаашаа хараа зогсоход болдгийм байгаа зүйл бид нар яах юм бэ? Харин тийм. Хөөх тэгж шээсний хорон биеэр тарахдаг юм байд юм уу тий? Тэгвэл айгүй сайн шээж юм юм тий. Харин тий. Ер нь шээсээ байх муу гэдэг үстэй. Тий. Би нэг хүй далаа хотгоос хот руу орох гэж нэг 4 цаг бол гацчихсан. Яа. Амар шээс үржсэн. Би тэл төвчээл явчихсан санагдчихэв. Монгол дээр тэр нөөний юуны нөлөө их байна. Тэнгисийн ирэг дээр 2 4 7 нөлөө их байна. Тийм. Тэр нь ч бүр рекламын тоглоо эхэлсэн мэл шүү дээ тий. Яг ямар нөлөө байна вэ гэсэн чинь бүгд нөөний им Стенлигийн им нөөний аяг барьж явдаг болчих. Аха.
Ер нь тэгэл жижигхэн цүнхтэй тэгэл гартаа нэг том аягтай хүмүүс л явж ийлээ. Тэгж гэнэ үү? Ааха. Монгол бас тэгтээ нөгөө машин их хэрэгэлдэг болохоор тий. Ааха. Тэнгисийн эргийг ер нь дийлэн хүн л үзэх шиг боллоо тий. Бүгд үзсэн бах уу? Надаас Тэг бүсгүй. хүмүүс амар сонь ингэж тах юм. Scripted гээд зохиол гээд бичээд байгаа хгүй. Надад тэгж итгэж байгаа хүмүүс амар сонь санагдаад байна шүү. Яна. Яг reality show-г яагаад зохиол гэж бодоод байгаа гэдгийг. Зөв. Би бол нөө scripted гэж бодож байгаа хүний нэг нь. Тийм үү? Угаасаа тэгтээ юу ямар ч reality show угаасаа л scripted гэдэг юм шүү. Жохон продюсерын хатгалаг ч юм уу те бас нөгөө нэг edit ороод жохон нэг тийм зохиолтой юм шиг болгочдөг юм шиг байна. Тэгэхээр яг нөгөө одоо шинэ продюсер чи жохон ингэж реакцлаад өгч ч юм уу те. Одоо шинэ би бол тэр Шинзо Минзон ингээл нөгөө сэтгэлээ нуух уу эсвэл ингээл яг жинхнэрээ байх уу эргэлзэж байгаа гэж ярьж шүү дээ продюсертэй те. Тэгэнгүүт үгүй чи ингээд жинхнээсээ ингээд сэтгэлээ даах хэрэгтэй ч юм уу те ингээд те жоохон нэг тиймэрхүү хатгалахуд бол ордог байх гэж боддог байхгүй юу. Тэгэхээс бол яг үзүүлж байгаа үзүүлбэр бол ерөөсөө жүжиглэлт бол биш гэж боддог байхгүй юу. Тэнгүүд хүмүүс амар тэгээд тахаар амар санагдаад. Тэгээ чиний дээр ярьж байгаа наа чи одоо юу гэдгийг продюсерын хатгалгаа гэдэг чинь болохоор ерөнхийдөө ер нь тэл скрипттэй орчиж байгаа юм шүү. Продюсер өөрийнхөө бодсон тэр нэг зохиолын дагуу болгохын тулд тэр хүний чигээ хатгалгаа явуулаад байна шүү дээ. Чи нэг ингээд нэг ийм өөрөө нэг тийм продюсерийн тэр толгоонд нэг үр дүн гарчаад байна шүү дээ, тий. Яг тийм юм гаргах гад чи нэг ингээд өгөөч гээд би бол тэрийг бол скриптед гэж ойлгоод байгаа байхгүй юу? Тийм. Гэхдээ тэрийг хүлээж авах үгүй нь хувь хүний өөрийнх нь зүгээр яг сонголт шүү дээ. Ерөөсөө хүчилж бол тэгдэггүй байх гэж би боддог байхгүй юу? Тийм. Би бол нэлээд скриптед байхад одоо юу тийм яг зохион байгуулагч талын одоо юу гэдэг хатгалгаа юу нэлээд орсон байх л гэж бодоод байгаа. Одоо жишээ нь анарыг хинч чи ингээд илүү хөдөлгөөн хийхгүй те ингээд зүгээр мока хүлээж хинч тийхгүй хаа одоо жишээ нь продюсер яг байж байгаа нь л яг тэр юм уу? Тийм. Одоо жишээ нь продюсерууд чи илүү ингээд хөдлөөтгөөч гэж хэлж болно шүү дээ те. Гэхдээ тэнд Шинзо сайн байж магадгүй юм байна гэдгийг урьдчилаад таамаглачингуудаа анарыг тэгж хатахгүйгээр яг зүгээр өөрийнхөө нь байлгачих тий эднүсийг нь өөрийнхөө нь байлгачих гэж юм. Тиймэрхүү бас байж болно л та. Тийм. Гэтэ надаа ер нь энэ нэг чи тэгтээ Тэнхсэрийн бүх ангийг үзсэн үү? Бүх ангийг үзсэн. Бүгднийг нь яа. Тэгээ сүүлийн ангийг бүр лайв үзсэн. Тийм. Би юу яасан? Голоосоо надад бүр амар сонирхолтой тэнэг санагдаад. Хаяа тэгээд зарим ангиудын 1-2 минут эсвэл зарим ангиудын ингээ фейс эдэр дээр ч юм ингээ рилэр орсон мэт шүү дээ. Рилэр нь гүйл гэж үзсгийгээл. Юу нээр амар тэнэг санагдаадсан. Зүгээр л нэг тийм найрамдал дээр байгаа юм шиг мэдрэмжийг амар өгөөд туслан дээр байгаа юм шиг мэдрэмжийг амар өгөөд л байсан. Тэгэд амар тэнэг ямар тэнэг идэлт юм бэ гэж бодсон. Тэр ч одоо амар хөрөнгөөр босч байгаа шоу шүү дээ, тий. Тэнгүүд ингээд оролцогч нарын хооронд болж байгаа тэр нэг гоё яриаг гаргахгүй нэг дими бала тоглоомыг гаргаад тэгснэ. Тийм. Тэр мөр надад ерөөсө таалагдаагүй болохоор тэгээд сонирхолгүй санагдаад тэгээ үзэхгүй явж байгаад баг сүүлийн нэг ангийн үзсэн. Яг нөгөө чиний лайваар үзсний чинь хадгалагдснийг би үзсэн. Чи яг лайваар үзсэн юм байна. Би хадгалагдснийг үзсэн. Тэгэл яг 17 дугаар ангиасаа бол яг хосын шоу болж эхэлсэн заяа. Яг 2-2 нь шууд автоматар шууд хос болгоод тэгээд тэрэн дээр яг Шинзо Мока 2 би нэг ер нь анханасаа крашлж ирсэн байгаа мэдээд гэсэн байхгүй. 17 дугаар анханасаа ер нь ингэж хосоор айгүйх явуулах хэрэг байсан бол тий аль дээр хос үсчих мөсчих магадaltaй л байсан гэсэн. 17 дугаар ангиас надад гэхдээ юу байсан хос болохгүй явуулаад байсан бас ингээ учиртай юм шиг санагдсан. Ямар ингээ бөөнөр нь явуулж байгаа яг сүлд нь л яг хос болох санаатай. Тэнгүүт яг сүүлийн хэдэн анги дээр яг эрчимтэй яг ингээд хос болгоод өдөр болгоо нэг хос үсгээл. Тийм яг сүүлдээ яг тэгсэн нь илүү яг таньж мэдснийхээ дараа яг хос болоод тэгээд ташин тэр юунд гэхдээ надад бол яг яг сүүлд нь яг ингэгээд юм байна гэж бодогдоод. Тэжгүйсэн.
Тийм. Тэгэхээр хосын шоу одоо юу гэдэг хайраа олдоо шоу ээжэж 17 анги дээр нь хайраа олохгүй явжсэн. Гинт сүүлийн 20 анги дээр нэг нэвтрүүлэг байгаа шүү дээ. 20 анги дээр нэвтрүүлэг сүүлийн 3 дээр нь хосын шоу болж ийн хэвч авсан байгаа эцтэй. Тийм. Тэр бол яг нэгтэй тийм болцоо. Тэгээ тэр охтууд нь лайтай солигдохгүй залуучууд нь солигдоод л дээ. Охтууд нь тэ ерөөсөө солигдохгүй те. Тэр жоохон муухай те. Ер нь монголчууд ч нэг юм жоохон нэг юм фракцлах дуртай хүмүүс штэ. Тэгээд яг ингээд анханасаа явснууд нь л яг ялцчихгүй шинэ тахсч байгаа юм л та. Охтууд бол те. Манан бүлэглэл гэдэг бол аимшигтай байсан. Тэрэн дээр яг нэг тийм монгол охтуудын нэг юм тэг нэг юм амар фракцлдаг юу амар гарч ирээд жоохон сонир байсан. Надад бол тэр нөө Далкона Меркона гэдэг нэг охин мөрцсөн байсан шүү дээ. Тэр мөр үнэ аяга айтайхан санагдаад захгүй юу. Тэр бас Ану гэдэг нэг аим хөргө хоорж ирсэн шүү дээ. Тийм. Тэ би бол Эстер Местрийг хасаад тэр хоёр моёрыг бол үлдээх л хэлсэн нэрээ. Харин гэтээ Эстер ч энэ явж яваад тэгээд хос суулаад төгссөн шүү дээ. Хинтээ. Хинлээ. Сойртой. Тэр хоёр тэгээ одоо ч гэсэн амар ингээд нөгөө сторийн дээр яг хоёулаа ахуулснаа хийж мийгэл ч юм уу. Тийм үү? Тухайн үеийнхээ. Аха. Тийм тэгж мийгэл ер нь зүгээр айгу дэжгүй харилцаатай байгаа юм шиг санагдсан шүү дээ. Тэр нөөний Чинзочин нөөний Даюн илүү, Аюун илүү. Аюун. Тэрнтэй үерх жаа юм уу те? Яг нэг тийм яриа яваад байсан. Гэхдээ яг үнэн болов. Мэдгүй тэр Мукан тэр өөрийнхөө инста утсан дээр тийм мэдээлэл гаргасан юм шүү. Харин нэг тийм яваадсан. Би тэрийг бол олж хараагүй Мукагийн янаас. Мука гэхдээ Чинзотой ахуулсан зураг мургаа бол хийсэн мэс шүү. Нөгөө анартай ахуулсан зураг тэгсэн юмсан. Нөгөө сторинд. Тийм зүгээр хийгээд шоу дуусж байгаа болохоор л тэгж аах нь. Яг шоу гарч байгаа болохоор нэг жил нууж байгаа. Тэгээд ягаад Чинзон ч гэсэн яг нөгөө Мокотой ахуулсан бичлэгээ оруулж мууруулад шүү. Тэр хоёр яг үерхсэн юм шиг үлээ. Жинхнээсээ юу? Тийм амар дотн тийм стори хийцэмсэн. Оо. Тэгээ Мока Цукач амар юм нэг тийм ичээдгүн хаашаа. Гэхдээ нэг тийм арай нэг тийм илүү юм ихтэлэг байгаадсан. Яг тэр нөгөө Чинзотой оруулсан бичлэгэн дээрээ. Тийм амар ингээл инээж минийг нэг анартай нэг тиймэрхүү байгааг нэг хараагүй шүү дээ. Ялцчгүй л илүү тийм нөгөө нэг хоорондоо амар татагдсан юм шиг санагдсан. Яг нэг тийм крашлал тий. Яг нэг хүнд ингээ сайн болохоор ингээ хажууд нь ингээ нэг юм сандрах ч юм уу нэг тийм мэдрэмж авдаг шүү дээ. Яг нэг тиймэрхүү мэдрэмжээ яг Чинзогийн хажууд аваад байсан юм уу л гэж бодогдсон. Тийм. Зөв. Би яг бүгдийг үзээгүй болохоор no comment ямар ч комент хийх боломжгүй байна надад дээр чи. Тэгээ анартай болохоор зүгээр яг нэг тийм анар өөрт нь угаасаа сайн штэ тий. Тэгээ зүгээр өөрт нь бас айгуу дэжгүй хët санагддаг. Гэхдээ яг ингээл нөгөө нэг доки тий ингээл зүрх сэтгэл нь ингээл савлзаалж юм тийм нэг байгаагүй юм шиг л. Надад санагдтыг. Тэгээ надад л Чинзо Моко хоёр нэгээ сонгосон ч гэсэн тэгээд болсон тий. Санагдсан. Хүмүүс амар уурлаад байсан шүү дээ. Амар хейт комент бичмэжэл Моко дээр тийм. Юу лээ? Анар шиг залуучууд Моко шиг охтуудаас болж ивдэрдэг ч шиг байна. Би одоо хүмүүсийн тэгэж бичээд байгааг ойлгохгүй байгаа. Тэгээд бүх шиг энэ ч одоо бүр үерхийн өмнөх процесс хийж чадчихжээ. Тий. Гэхдээ дээрээс нь анар гэхдээ тийм сайн залуу юу гэхээр үгүй миний хувьд бол зөвөр амар төмс залуу байсан байхгүй юу? Хүн чинь нэг тийм тий юу гаргаж болно шүү дээ. Нэг хичээл зүтгэлээ үнэхээр таалагдсан охиндоо болохоор хичээл зурталт гаргаад өгнө яах хэвээр шүү дээ. Тэгэхээр ерөөсөө тийм байхгүй. Тэгэл тэнцээ зүгээр оршчил байсан. Нэг үг хэлчихэд оршчил байсан. Оршсон чигээрээ л дууссан. Ялцчгүй жоохон нөгөө юу байсан те нөгөө туршлагагүй. Тийм. Тэгээд тэрнээсээ болоод яг надад ингэж бодогцсон. Эмэгтэй хүмүүс ер нь туршлагагүй байхаараа заяа. Амар юм жоохон токсик байцах гэдэг. Тэ ингээл илтгэв зан гаргаал ч юм уу тэ илтгэв хэрүүлээгээд ч юм уу. Тэнгүүтээ эрэгтэй хүн жоохон туршлагагүй байхаараа жоохон тийм төмс байцах гэдэг юм санагдсан. Тэгээд яг эрэгтэй хүн туршлагачаараа арай илүү нэг халамжилт сурдаг ч юм уу.
Чиний үдгүүд одоо тэр 2 4 7-г үзээ. За эрэгтэйчүүдээс анар хамгийн туршлагагүй санагдсан юм. Эмэгтэйчүүдээс хэн туршлагагүй санагдсан? Хэн токсик байсан? Яг нэг богинохоо орж ирсэн хүмүүсийг бол нэг сайн мэдээг чадаагүй. Гэхдээ яг Эстер жоохон токсик санагцсан. Тийм бусдууд нь Мока Зука, Перли Мерли бол тэг Кико. Энэ гур бол харваас амар сайн туршлагатай. Тэг ингээд тийм санагцсан. Хэн блэ Намоне хөрхий те. Намоне бол туршлагатай ч гэсэн амар юм сэтгэл хөдлөл амар оролцуулдаг тий. Амар юм emotional юм шиг санагдсан шүү дээ. Намонад ихтэй гоё оролцогч байсан. Бүр голоор нь тийм голоор нь орж ирснээр зүгээр бочгнол чиж гараад. Яг намонад амар таалагдсан. Гэтэ намонаг яагаад тийм амар сэтгэл хөдлөл оруулдаг гэж тэгээд байгаа. Одоо ингээд жоохон нуух юмн дээр одоо шинэ хит их Чинзогийн араас явахгүй жоохон ингээд тоглолт хийхгүй. Амар ингээд ил гаргаад тэгээдсэн байхгүй. Тэгэл чинь ингээд хоёулаа жоохон болохгүй байх шиг санагцсан ингээд тэгж яхад нь би миний талаас тэг жоохон хичээсэн ч гэсэн болохгүй юу ч юм уу тий. Гэр тэгж хөртөл ингээд хэлж өөрийгөө амар сул дорой байрлалд одоо аваачиж тийм одоо хүмүүс бол ингээл өөрийгөө эвгүй байдалд харуулахгүй тулд ч юм уу дэлгэцээр сонир харагдуулахгүй тулд ч юм уу ингээд жоохон яа штэ. Жоохон ингээд күүд зан гаргах гэж хичээн штэ. Номоны ерөөс тгийгүү. Тэгэл яг сэтгэл хөдлөл нь яг ямар байсан яг тэрийг гаргаал яг тийм баг шиг надад бол санагдсан штэ. Надад тэгтээ надад амар таалагдсан. Надад бол яг тийм байгаа надад бүр амар таалагдсан гэх юм уу? Илүү дутуу юмгүй зүгээр ингээд надад яг тийм хүмүүс нь болохоор токсик биш санагдаад байгаа байхгүй юу? Тэгээ яг гадаг мэдгэдэггүй одоо Мока Зока одоо анарт хэрэг татагдаагүй бол татагдаагүй гэдгээ яагаад хоёр биендээ тэр цаашаа явах тэр нэг боломжийг өгөх хэрэгтэй шүү дээ. Тихгүйгээр ингээ өөртөө уурчаад ингээд яг гадаг нь мэдгэдэггүй ингээ байгаад байгаа надад бол амар токсик. Намууганагийн хувьд болохоор ингээд бүх юмаа хил дээрээ хийгээд ингээ юмдаа ингээ эцлээ цэг тавьж өгч чадж байгаа нь бүр ингээ үнэхээр мундаг айгу гоё санагдсан. Би тэр намуунаа дуртай болсон. Намуунаа бол токсик бол биш ээ. Тийм яг амар тодорхой илэрхийлдэг хүн чинь яг тохирсон хүнтэйгээ яг гоё харилцаа үүсгэж чаддаг юм шиг надад санагддаг. Зөв. Би ер нь жоохон намуунаа ярих бодоо. Тийм би л яг бодсон юм ингээ охтууд одоо уурлсан бол уурлаагүй гэж тэгдэж штэ. Би бол тийм байж чаддаггүй. Ер нь амар илэрхийлдэг. Мокагийн одоо тийм нэг өөртөө ингээ байлгаалгаа зам бол ялцчихгүй царайлаг хүмүүс юм. Гаргадаг. Царайлаг хүмүүс. Тий. Царайлаг биш надад одоо хизээч ойлгохдоггүй те. Царайлаг биш би одоо тэр занг нь ойлгохгүй байгаад байна шүү дээ. Ер нь тэгээд ингээд амар олон өнгөөсээр гад бүр нэг юм юу болчт юм шүү. Ингээ нэг юм юу лээ. Угаасаар тэгдэг дээ. Мэдрэмжгүй гэх юм уу? Мэдрэлгүй цаашаа нэг тийм угаасаа гүйжлээдэг. Тийм өөрөө хариулт хийдгүү тэгэл байж л байдаг. Тийм. Өөрхөн болохгүй шүү дээ. Яаж ойлгохгүй би ч юм. Мока ихтэй амар хөөрхөн охин маас тий. Амар хөөрхөн охин. Үнэхээр хөөрхөн охин. Тий. Нош. Мока тэгтээ тавиг татсан билээ. Уучны хөөрхөн болохоор нь. Perly надад Perly амар таалагдсан. Тийм хүмүүс тэгсэн тий. Тийм. Perly ихтэй хөөрхөн охин бил. Би яг эхний нэг хэсэг дээр эхний нэг хоёр анги дээр ихэр судч амар хөөрхөн байжгаад тэгээд нэг хэсэг нэг жоох ядаргаатай болдсон штэ. Эхний нэг хідэн анги дээр тий. Би яг тэр хүртэл үзэж зогсон байгаа байхгүй. Нэг тийм ядаргаатай болдог анги дээр. Тэгээд цаашаа тэр суурмөр орж ирээд айгүй хөөрхөн болд юм шиг байна тий. Яг татдаг хүн орж ирээд суур бол яг таалагдсан. Тийм. Яг тэр хүртэл үзэж амжааг байгаа болохоор хүмүүс айгүй ихэр судыг айгүй хөөрхөн мундаг л гэдээдсэн. Тэгээд хамгийн сүүлд угаасаа тэгэл за нэг бэлгээ. Юу юм? Надаа яг
захиа бичсэн штэ. За. Pearly-гийн захиа амар гоё байсан. Яв бичсэн байлаа. Ер нь яг нэг тийм гоё нэг юм уянгалсан яг нэг гоё захиа шиг захиа байсан. Ааха. Тийм. Тэгээд Эрмүн Баяр Баатар лөө. Эрмүний захиа бас Эрмүн штэ. Эрмүний захиа бас айгу таалагдсан штэ. Айгу тийм тэр хоёрын захианууд ер нь айгу гоёсан. Гэтэ ялцчгүй биендээ дурлахад бол арай тийм нөгөө богино хугацаасан ч гэсэн хамгийн их таалагдсан чи гэдэг маягаар захиа бичсэн байсан. Хөөе, энэ шоунд болохоор юу ийм сонголт хийсэн болоо? Заавалчгүй нэг хүнс захиа бичих, эсвэл би хинч захиа бичихгүй гэсэн тийм сонголт байсан болоо? Заавал нэг хүн юм шиг л. Тийм. Тэгэхээр ч амар утгагүй юм шүү. Тэгээд Pearly бол тэгсэн штэ. Нийт хүмүүстэй болон Эрмүнд гэдгсэн байхгүй. Тэгээд эхний хэсэг нь нийт хүмүүст зориулчаад тэгээд яг төгсгөлийн хэсэг нь Эрмүнд зориулсан байсан. Тэгэхээр ч амар тэнэг юм биш үү? Тэ? Заавалч хүчээр хосоолох боломжийг би ерөөс энэ шоуны талаар нэг тийм нэг сайн бодлоо тийм ерөөс голч өгд муулчих гад хос болох боломжийг нөгөөгүй байж байгаа. Заавал нэг хүн сонг гэдэг. Тийм. Ер нь их жоохон. Гэтэ тэр нөө сүүлийн надаа одоо үеийн сүүлийн анги дээр хамгийн их таалагдсан мөч бол Номока Чинза 2 би биндээ захиаг уншиж өгч байгаа штэ. Тэгж яхад ихэр суут болон ахад хиний илээ гаргасан реакшн Ихэр сав Дестер 2 бол яалтчгүй жоон тариан дараа гаргасан тий. Тийм. Ихэр сав чод ингээл гэл. Тэгэхээр реакшн бол миний хувьд бол энэ шоуны хамгийн best highlight байж чадлаа. Өөртөө highlight амар гоё яг өөрийнхөө зан гаргасан тий. Яг ингээл хөөсгөнд ангиж ирээд. Одоо тэгээд шинэ юунд шалгаруулалт нь одоо зарлагдсан байлээ. Тийм үү. Би тэрэнд нь шамардсан юм уу? Харин тийм. Продюсер одоо бүр ингээл хэдийн олонний танил хүмүүс энэ төр биш. Яг энгийн гоё хүмүүс ормоор байгаа байхгүй. Айгуу тийм гоё одоо Эстер Местер шиг тийм өөрийгөө олоогүй ажиж олцсон гэж худлаа бурж байгаа. Ийм хүн биш ингээд ажиллаад үдцсэн, амьдраад үдцсэн, боловсралтай мэдлэгтэй тий үзэх юмаа үдцсэн. Яг үзээгүй байсан ч гэсэн болно л доо. Гэхдээ нэг өөрийн гэсэн тийм нэг гоё тогтсон тийм нэг оршихуйтай. Тим хүмүүсийг гоё оруулаасай. Тэгээд оролцуулах чагаа оролцогчдоос чиний тайп чинь юу вэ гэж асууж байгаа. Тэгээд тайпнд болж өгвөл тийм тохирсон хүмүүсийг оруулж өгөөсэй. Ер нь юм шиг л бас тэр нэг Английн бэлдүү. Love Island гэж шоунаас санаа авч хийж байгаа шүү дээ. Тэр форматыг аваад. Тэнгүү тэр хүмүүс нь бас нөгөө сонголтонд нь оролцож байгаа юм шиг л шүү дээ. Тэр хүмүүс нь сонголтонд оролцсон гэдэг юм болохоор одоо тэр Love Island гэжийнх нь одоо продюсер ч гэдэг юм уу. Тэнхийнх нь хүмүүс энэ сонголтонд нь оролцож байгаа. Одоо шинэ нэг тэнцвүүлээ гэдэгт нь. Зөө. Тийм. Оо тийм үү. Гоё хоёр дахь гэхдээ гоё хийх бах уу? Гоё болох баха. Тий. Бүр туршлагажаад өстө хүлээгээл төвчээрээ шалгаал үзэх бах та. Йоо. Нэгээ тиймэрхүү. Монголд маань нэг тиймэрхүү байлаа. 2 4 7 нэг тиймэрхүү байлаа. За амьдрал нэг иймэрхүү л юм да. Тийм арт нэг иймэрхүү л жоохон айц үстэй амьдрч юм да гэдэг. Айц үстэй шүн хар дарахыг гадаа гарах хүн дагчих юм. За тэгээ дараагийнхаа дугаараар бүгнээр уулзцгаая юу. За бай. Бай.